Өнөөдөр барилга хот байгуулалтын яам барилгын хөгжлийн төв Эрхэт Монгол бүлэг хамтран за энэ Налах дөрөв хонхор хөтлөн дээр барилгын материал үйлдвэр технологийн паркийн нэлтэй үйл ажиллагаа явж байна. Энэ үзэсгэлэн маань 3 өдөр болон өчигдрөөс эхэлсэн. За энэ үзэсгэлэнгийн үзэсгэлэн форумын гол ачаалал нь бол дэлхийн нийтэд хүндрэл учраад байгаа энэ цар тахлын улмаас манай барилгын салбарын параметрын ихэнх нь бол одоо импортын бүтээгдэхүүнүүд байдаг. За энэ технологийн парк дээр бол өнөөдөр Монголд үйлдвэрлэж байгаа барилгын материалын үйлдвэрлэгчдийн хангалттай нийлүүлэлтийн форм болж байгаа онцлогтой. За энэ маань бол одоо хил хаагдсан тээвэр логистикийн асуудлууд дэлхийн нийтэд хүндрэлтэй байгаагийн улмаас барилгын материалын үн бол одоо огцом өсөлт гарсан байгаа. Зарим барилгын материал дээр бол одоо 80-90% хүртэл, зарим материал бол одоо 3 дахин өссөн ийм үзүүлэлтэй байгаа. Тэгэхэд бол дотоодод үйлдвэрлэж байгаа барилгын материалын маань үн бол одоо дээдлэн 4% өсөлттэйгээр байгаа нь бол онцлог юм. Тэгэхээр эндээс бол одоо Монгол улс бол барилгын материалынхаа түүхийн орд газрууд байдаг боловч үйлдвэрлэл бас одоо хараахан хөгжөөг байгаа. Тэгэхээр барилга хот байгуулалтын яам Монгол улсын засгийн газраас бол одоо барилгын материалыг үйлдвэрлэх дотоодын үйлдвэрлэлийг дэмжих тал дээр бол нийлээд анхаарч байна. За одоо дахны төмөрлөгийн үйлдвэр, Эрдэнтийн одоо ган хайлуулах үйлдвэр зэрэг одоо томоохон бүтээн байгуулалтыг бол үйлдвэрлэлийг явцын нь бол одоо бас одоо төр засгаас дэмжиж дотооддоо үйлдвэрлэх тал дээр бол анхаарч ажиллаж байгаа. За Монгол улс бол одоо бас үн тогтворжуулах хөтөлбөрийн хүрээнд бол цементиг бол одоо бас ихэнх хувийг импортоор хэрэглэжсэн бол одоо бол одоо манай үндэсний үйлдвэрлэгчт маань бас одоо энэ дээр томоохон үйлдвэрүүдийг ашиглалтанд оруулснаар цементийнхээ үйлдвэр дотоодын хангалт нийлүүлэлтээр 100% хангаж байгаа. За эндээс бол өнөөдөр манай дотооддоо үйлдвэрлэдэг аж ахуйн нэгжүүд маань бол одоо энд үйлдвэрлэж байгаа бараа бүтээгдэхүүнээ танилцуулж байна. За бид бүхэн яагаад өдөө тэнж байгаа юм бэ гэхээр Монголд бол барилгын салбарын үйлдвэрлэлийн хугацаа бол богино байдаг 4 сараас 9 сарын хугацаанд. Тэгэхээр бид нар өвөл одоо энэ намрын цагт бол энэ үйлдвэрлэгч нарыг бас одоо харилцагч нартай ойртуулахын тулд үйлдвэрлэх технологийн паркийн үйл ажиллагааг танилцуулаад энэ хийж байна.